Hi, шинэхэн бичлэгтэй тавтай морил. Би өнөөдөр бичлэгний дүгнэлтүүд дараана, ямар ямар бичлэг хийхээ бодож байгаа. Энэ одоохондоо энэ үед ингээд бичлэг хийх зав олдохгүй байгаа. Брай бичлэг хийгээгүй бараг жил гарan болцсон байна. Тэгэхээр би та нарт юу яаж хийхээ танилцуулъя. Тэгэхээр зүүн болоод хот явах бичлэг юм. Илүү сонирхолтой болоо гэж бодсон. Тэгээд тэр нь хийж магадгүй, хийхгүй ч магадгүй. Өмнө газуурын засдаг бичлэг ийн гэж бодож ирсэн чи чадаагүй, дараа жилээс бүр гоё болохоор нь ингээд бүр гоё чихмэглэл ээж авч өгнө гэсэн. Тэгэхээр бүр гоё дараа жилээс засна. Тэгээд газуураа засна. Зүүн нөгөө нэг шалгалтандаа онц аваад ээж авч явна. Шалгалтандаа онц авахгүй бол авчихгүй. Тэгээд өөр чинь аялын vlog ууд, янз бүрийн нуур, гол эдэр тийм vlog ууд хий гэж бодож цааш яв. Хөө. Тийм vlog ууд хий гэж бодож байгаа. Тэгээд нөгөө нэг би edit ээ ингээд янзлах гэж боо юм болдог. Муу та нар like болон subscribe дараарай. Өөр юу ямар бичлэг хийлгмээр бас ягаарай. Амттны бичлэг юм мөнгө олоход байна. Тэг. За, ийм л та нар comment юу дүгнэлтийг бичээрэй. Муу like болон subscribe дараарай. Миний үздэг хүмүүсийн бараг 90 90 юм уу? Бараг 90 хэдэн хүмүүс нь subscribe дараагүй юм лээ. Тэгэхээр та нар subscribe дараарай. Би та нарыг албаар subscribe даруул гээгүй. Учир нь subscribe дарна гэдэг нь сэтгэлийн дэм.